За миний нэр Нямц Сөрөнгийн ажил биш гэдэг. Би Бээжин дээрээ 3 дахь жилдээ ажиллаж байна. Энэ хугацаанд Мяд хувьцаат компани төлөөлөгчийн газарт ерөнхий менежерээр ажиллаж байна. Одоо бид нэр чинь Бээжин Улаанбаатарын чиглэлд 7 нислэг үлдэж байна. Сингапурт ингээд нийтээ 9 нислэг үлдэж байна. За нис хонгосны буудлын дээр үйл ажиллагаа бол нэлээн ачаалльтай байдаг. Чүрчүрч урсгал сүүлийн үед аюулгүй нэмэгдэж байна. Тэгээд тэр дандаа бас зорчигд бол аятох тэ аюулгүй байдлыг бол их илүү тав үздэг. Тэгээд манай компани бас тэрийн төрхийн төлөө зорчигч бол хаан гэдэг байдлыг үднээсээ бид нар бол хайрцдаг. Үйл ажиллагаагаа өтөвчүүлж байна. Зорчигчтой аятох дээр анхаарал тавьж байна. Тэгээд аюулгүй байдал дээр бид нар бас нэгэн давамгайлж байгаа. Миний төрсөн нутаг бол Улаанбаатар хот. Улаанбаатарт миний бүхэл багнаас ихэнх амьдрал ерөнхийдөө явагдсан. Би ихэсээ манах тавуулаа. Тэгээд дээрээ нэг ихчтэй доороо 3 дүүтэй. Дүүнэртэйгээ нийлж байгаа л нөгөө манах 4 давхт байсан. Тэгээд бид нэр гэртээ бүх барилт нь тэгэл төчгнэл явна. Тэгэл байжгаал гэртээ сакс тоглоно. Тэгэл доод айл байн орж ирэл. Тэ танаа хөвгдөж ямар дөсгөө хөвгдөв бэ? Энэ хөвгдөж одоо энэ байшин буулгалааштай одоо та нар тэр ороод таар дээр таац маац энэ тэр бас муухай болсон байна энэ тэргээл. Тэгэл бид нар чи нэг 7 хоног чимээг байж байгаа. Тэгэл нэг мэдхэл бас төчгнэл гэдэг байсан байхгүй. Тэгэд ер нь 10 жил байхдаа би спортоор хичээлээд те биеийн тамирыг сонирхдаг үедсэн. Тэгээд ер нь бол биеийн тамирын дээд сургалт орно гэж нэлээд бодоод төлөвлөж байсан. Тэгээд би ээжтэй хэлж байгаа юм да. Ээжээ би одоо биеийн тамирын ангид ормоор байна. Тамирчин болмоор байна гэсэн. Тэгээд тухайн үед ээж маань за миний хөө болноо, бүх мэргэжлэх гоёо. Гэтэ миний хөө нэг л зүйлийг бодоорой. Спорт бол тийм нэлийн хөдөлмөр их шаарднаа. Тийм за тийм байгаа. А эсвэл зүгээр оюуны хөдөлмөрөөрөө тий бас ажиллах боломжтой. Тийм тэгээд ялангуяа чиний энэ одоо төвшөнд байна шүү дээ тий. Ер нь оюуны хөдөлмөрөөрөө ажиллахны илүү үр дүн төрнэ. Энэ гоо тийм учраас ямар ч байсан яг ха тамирыг хажуугаа нь хийгээд яв. Спорто тоглоод тэгээд хажуугаа нь чи бас өөр мэдрэгчэл ингээд давхар эзэмшээд явж болно гэд ээж маань зөвлөсөн. Тэгээд ээж ха зөвлөмжийг дагаад зөвлөд толгойд ус эрэг хатад эсгийн дээд сургуульд томилт аваад анх явсан. Минск хотын 407 дугаар үлдвэрт би дадлах хийсэн. Тэгээд тэнд би суралцж явах дадлах хийж авах хугацаанда бас тэр хотод амьддаг монгол оюутнуудаа танилцаж бид нартай бас спортын арга хэмжээнд зохион байгуулад тэгж явж байхдаа одоогийн эхнэр Амар Тайвантайгаа танилцсан. Шууд хүмүүс чинь анхныхаа харцаар дурладаг шүү дээ. Тэгээд тийм зөвхөн нэг жирийн нэг охин байсан тийм тэгээд харин тэгээд явцын дунд тэнцэнэ байжгаад бас танилцаад ингээд жоохон удаан болоод дурлаад надтай бол өста нандэ эрдэнэ гэргээдээ би хайртай. Тэр үед ч одоо жоохон хүүхдтэйсэн ба шүү дээ. Бид нар чинь 20 20-т танилцчихсан анх. 20-т танилцал тэгээд тийм өндөр
их модны залуу байсан маа. Тэр чинь ингээд үсэн урт өвстэй, тэгээд ингээд эмээс ингээд хусцсан юм чолоктай ганган залуу байсан. Тэгэл хайртай болсон ба. Анх танилцж байхад хүүхдтэй байхдаа бол их хөвгөлтэй. Хөвгөлтөж байх дуртай тийм хүүхд байсан. Одоо бол хийж байгаа ажилдаа бодоод тэр юм уу олон жил энэ гадаад дотоод хариуцлагатай ажил хийгээд хайрцангуй тийм тайван хүн болчихсон. Ажил ихтэй. Тэгэл өглөө ирж яваа нь яг аэропорт менежер хийж байхдаа бол бүр шүнийн ээлжинд голдуу гарна дандаа. Тэгээд шүнийн нислэгт явчаад үүрээр ирж тэр чи 3-4 цагийн үед л ирж байгаа юм. Тэгээд ирээд нэг жоохон унтаал, 9 цаг хүртэл унтаа. Тэгээд өглөө босоод буцаад л ажил руугаа яваад өчтдөг. Тэгээд ар гэрийн тэгээд авч яваа сурцсан. Хүлээгээ сурцсан. Тэгээд тийм илүү дотоо идэл юм боддгоо. Гомддгоо. Сурцсан. Тэгээд гэртэ одоо ингээд нөгөө ар талын аваад хүүхдүүд нь өвдөхгүй. Тэгэл эрэхт нь хоол нь халуун, гэрн цэвэрхэн, тэгээд тэр хүнд чинь бас ажиллах тийм нөхцөл хэрэгтэй тий. Тэгээд өөрөө ажилдаа дуртай, тийм өөрийнхөө дуртай юмд явж байгаа хүн чинь нэг тийм өвдөхгүй, ядардаггүй. Тэгээд тэрийг бас ойлгодог болохоор нэг тийм одоо ятарчна болно уунд инээ тэрийг шаардлагагүй. Гурван охинтой одоо бит хоёртай хамт энэ байж байгаа хатад манай хамгийн бага охин олон улсын 55 дугаар сургуульд 11-р ангид суралцж байна. Тийм манай охин одоо бит хоёроос илүү хятад хэлээр ярьж байна та. 咱们现在这边只是针对北京大学，对呀，肯定不一样。对，现在所在的上海是杨启茂，他的小学、初中、高中。嗯哼。这个这个，巴适的比上海那个呢？对。啊，我们爸爸还有什么要求？对，咱们家长过什么？也是很被弄的。啊。对，我带你去，那个，他们都是说，你巴适的，都，都是他们，那个，这个，我那屋头是不能，这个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 ，这
Ер нь сургуульд нь байнга бас арга хэмжээнүүд явагддаг. Тэгээ багш нартаа нь яг байнга мессежээр харилцаад манай хүүхд тэгж байгаа, ингэж байгаа гэж мэдээллийг бас их солилцдаг. Багш нар нь ч тийм шаардлага тавьдаг. Хэрвээ ямар нэгэн асуудал хүүхдээ сургуульд ирэхгүй бол заавал мессежээр мэдээлэл өгж байгаа гэдэг нь шүү дээ. Тэгээ тэрний дагуу бүгдээрээ ажиллана. Ер нь бол айгүй хамтын ажиллагаа сайтай. Охин одоо Японд бас эхний 5 дугаар ангийг төгссөн. Дараа нь Монгол бас нэг 2 жил эртээ Монгол хэлээ бас үтцсэн. Одоо бол 3 дахь жилдээ энэ ч ингээд хятад хэл үтсэж байна. Хятад хэлэндээ зүгээр яг уу бид нэр гэртээ ярьдгүй ч гэсэн ер нь багш нартай ингээд очиод уулзахдаа хүүхдэрээ орчуулга хийлгэдэг юм. Тэгээд одоо болж ийн л гэж үтдсэн шүү дээ. Хүүхдээ хаадрыг 2005 онд ингээд Японд томилт аваад очлоо. Тийм тэгээд одоо Сэмпай гэдгийн Японы тэтэнд ажиллажсэн манай төлөөлөгчийн газрынх нь бол биднийт бас анхны шатны зөвлөмжүүдийг их өгдөг байсан. Тийм тэгээд ер нь бол Японы соёл дээр нь тэгээд хүнтэй харилцаа үйлчлэгээ маш өндөр байдаг юм байна гэдгийг би тухай бит мэдэрсэн. Тэгээд энэ үеэс эхлээд би ер нь тийм хүмүүстэй харилцах харилцааны соёлыг
ер нь бол мөлийн төлхөө мэдэрсэн. Адилгүй шинжлэртэ намайг ах сургууль төгсөөд ирэхэд би ч намайг сургууль орсод сургууль төгсөөд ирж хат манай Ахмад инженер битэр одоо хамт ажиллаж ила. Техникийн гадар инженерээр зугаад ажиллаж ила. Уг хүн нь бол их төлгөөнд зай имийг бол одоо их тайван шийддэг. Ер нь бол их нуруутай холын ол шийддэг. Тийм хүн дээ. Тэр хавар болох тэр ингээ салхилчдаг. Манай аэропорт чинь салхитай болох тэр онгоц буудгуу. Тийм учраас ингээд онгоц маань саатах тохиолдлууд их гардаг. Онгоц маань иймгээ саатдаг. Тэгэл саатал болгонгот одоо зорчигч маань бухимдаж эхэлдэг тийм ээ. Одоо онгоц хизээ явахын таа нар нэгээ тийм ээ. Яг ийм их хүндрэлтэй үед бол ингээд ажиж явахд бол яг туршлага мэдгэж явах хүмүүсийн бүгдийн сайхан байрлуулад энгийн хичээлээ тийм ээ. Одоо хүмүүсийг одоо зорчигчийн ая тахыг хангахын тулд одоо яг энэ хүний туршлага бол аюулгүй шаардлагатай байхгүй. Одоо нэгэн жилдээ Гонконгийн онгоц Улаанбаатар руу явах гэж хаад Улаанбаатар дагаар мөнгөд Бээжинд буучлаа. Тэгэл зорчигчдыг бүгдийн байрлуулах туслах хөрхөн төргийн шуурхаа бүгдийн сайхан байрлуулсан. Намайг Хонгорцол гэдэг. Би Мяд компанийн Бээжинд төлөөлөгчийн газарт ажилд ороод 3 сар болж байна. Тэгээд намайг ажилд ороход манай хамт олон одоо шинэ хамт олон маань намайг маш одоо дулаан сайхан хүтэж авсанд би одоо хүртэл маш баяртай байгаа. Тэгээд энэ төлөөлөгчийн газрын ерөнхий менежер Адилш дарга маань их зөөлөн, уян, маш одоо харилцааны соёлтой тийм хүнтэй таарсанд би их одоо завшаан гэж үзэж байна. Манай компани одоо Хятадын зах зээл дээр бас шинээр хөл тавьж байна. Энэ онд бид нэр Улаанбаатар, Бээжин, Сингапур. Сингапур, Бээжин, Улаанбаатар гэсэн 5 дугаар эрхийг бид нэр авсан. Тэгээ энэ тал дээр нислэгийн үйл ажиллагааг зөв зөвхөстэй зохион байгуулж зорчигч нарт ая тухтай цагийг бид нэр авч чадлаа. Гэхдээ бид цаашдаа ч гэсэн бас одоо аль болох Бээжингээр дамжаад олон нислэгийн үйлдэх тал дээр бас төлөвлөгөө зохион байгуулад ажиллаж байна. Бээжин бол ер нь бол бас үйлчлэгээний соёл бол аюу мундаг хурдан төрөгцтэй явж байна. Ялангуяа үйлчлэгээний газрууд байгуулагдж байна. Ялангуяа аэропорт төр бол үйлчлэгээ үзүүлэх салбар жижигэн хүнд хэрэгцээтэй бүх мэдээллийг олгох иймэрхүү одоо Бээжингийн аэропорт аюу хурдтай явж байна. Үйлчлэгээ бол сүүлүүд аюу мундаг нэвтэрч байна. Хүний төлөө гэсэн бас юмнууд их нэвтэрч байна. Үйлчлэгийн газар ер нь ямархуу байх уу? Шо ямар мэдээлэлээр хангах уу? Тиймэрхүү юм дээрээс бас хятад сүл сурах юмуд их байна. Ер нь бол яг ачаал байгаа. Тэгэхээр одоо бид бүгд тэрийгэ зохицуулна. Хорондоо өдөр гарсна оройд амарчин, орой гарсна маргааш өдөр нь амарч. Тийм нөхцөлийг бид нар бүрдүүлж уушнаа зохицоод ажиллаж байгаа. Тийм учраас бас боломжтой бид нар бол ажиллаа сурцсан дадлах туршлагатай. Тэгээд одоохондоо бид нар бол ямар ч үсэн нислэгийг бол аюулгүй байдлыг хангаад үйлчлээд явуулах үүрэгтэй ажиллаж байгаа. Ахтай танилцаад тэгээд бас 3 жил гараа 4 жил болчихжээ. Тэгээд намайг сайн тусдгоон тэгээд тусалж явдаг. Тэгээд мэддэг чаддаг юм өрөө намайг сайн тусалж явдаг л да. Ангуулчтай мэд онгоцны бодол төр би өөрийн паспортаа авч очиагүй. Тэгээд чагтаанаар юм паспорт гэсэн чинь паспорт байхгүй. Тэгээд чагтаанаар намайг юмд аваа орчихгүй асууж явах оронд адлаг бүр хөлсөө болжсэн. Яг Монголаас бууж ирж ирсэн онгоцноос. Тэгээ нэмэр мэдэнгүүд ханаас гүүгээ танаас идүүлж байгаа гэсэн. Өөр юрийн хүмүүсгүй тэгээд харцхад мэдчихээ тэгээд жайлаа явчихэ. Тэгтээ атлаах бол тэгээд бас юрийн болс тэгээд чагтааны гэдэг юм чинь бас тэгээд айгаа дутааж болсон л тоо. Тэгтээ аргагүй миний атлаах тэгээд ханаас хамаг юм чирээ танаас гүүж авч ирээд тэгээд нэмэг
паспортыг авчирж байгаа нэмэ чагданаг ажраад авч гарч явжсэн. Би бол тэгээд адлаг жирэмдээ яраа нэг би нэг ажилтаа болчлоо. Тэгээд хүүхдийн сургууль мургуул дээр нэг хурал мөрлөлтэй болчлоо. Гэхдээ би бол бас очиж адлахын оронд орж хурал мөрлөл дээр суудаг. Тэгээд багш нартай нөөцдөг. Тэгээд та яваас хүүхдүүдийн наацаад жоохон адлтай болохоор наацаад амж явдаг. Тасд бирүүд нь хөргөөж өгдөг. Тиймэрхүү юм болдог. Тэгээд хаяал надаа урууд гэр дээр хоолмол идэв. Тэгээд ингээд жач гисэг. Тэгээд ер нь бол тэгээд миний гэр өгд бэжэнд байсан гэсэн би атлах миний гэр өрөө очиж өгөөгүй. Би атлахын дараа өнөө маргааш хоёр өдөргөө нэг ирч хоол идэв. Тэгээд явдаг. Тэгээд уудаа явдаг. Хожим одоо ирээдүйдээ одоо хүүхдүүдэдээ гол анхаарал хандуулж байна. Миний хүүхдүүд бол бас хэл ус бүрэн эзэмсэн гадаа дотоод Англи, Япон хятад хэл эзэмсэн байна. Тэгээ. А миний хувьд бол одоо би энэ ажиллаж байгаа нутагта хараад бас ажил төрлөө өргөжлүүлээд компанида эсгийн салбартаа илүү амжилт гаргах. Тэгээ залуу үеийг бас хүмүүжүүлж тед нарт одоо өөрснийхөө сурсан эдмээ бас олон жил гадаад байсан энэ зүйлээсээ бас хуваацна гэж бодож байгаа. За ингээд танаа нэвтрүүлэгт орсон бэ. Баяртай байна. Ингээд цаашдаа манай хоёр орны харилцаа улам өрөвжөж агарын тавир хөхил тавир энэ салбар улам өрөвжөн хөгжиж бид бүхэн аюулгүй тайван зорчих гэдэгт итгэлтэй байна.